Зайна сарангэрэглэгч юм бас маш зөв асуудлууд юу аа шүү хүнжиж тавилаа шүү. Ер нь бол бид нар сая их хурлын дарганы хэлсэнчлэн энэ хууль дүрм журам бол хангалттай байгаа. Засгийн газар дээр энэ хамгийн гол нь энэ яамдууд ажиллах хийх хэрэгтэй байна. Тогтолцооны асуудлууд байгаа шүү дээ хамгийн гол нь энд дээр жоохон өөрчлөлт хийх. За би энэ сангийн яамны төрийн нэрэмжлэгийн дарга гамбатаас нэг ганц хоёр асуулт асуугаадах юм. За та өөрөө мэдж байгаа миний бие бас төрийн нэрэмжлэгийн даргаар ажиллаж байсан, тантай ч хамт ажиллаж байсан. Тэгэхээр төрийн нэрэмжлэгийн дарга нарын хамгийн гол үүрэг бол төрийн энэ одоо бараа бүтээгдэхүүний худалдаа авах, тендерийг зөв зохион байгуулах, чанартай зохион байгуулах. За тэгээд хамгийн гол нь хүлээж авах одоо ашиглалтын зөв одоо ашиглах асуудал шүү дээ. Тэгээд гамбат дарга энэ нэгдүгээр таны энэ оруулж иж байгаа хуулийн дээр чинь энэ чанарын асуудал ер нь яаж тавигдах юм бэ? Одоо жишээ нь энэ тендерийн баталгаатай холбоотой асуудлуудыг 1-2% байсныг 0.5% болгож байна. Гүйцэтгэлийн баталгаа 5% байсныг 3% болгож байна. Энэ чинь одоо энэ чанартаа чинь уруу болж хуурах гад нь шүү дээ. За яг хаа өнөөдөр эдийн засгийн хүнд нөхцөл байдалтай байгаа тохиолдолд бол энэ асуудлаа ингээд хөнгөлөөд аж ахуй нэгж иргэдээ бол хөнгөлөлт үзүүлээд ингээд явах юм байна гэж ойлголоо. За буцаад энийгээ дэвшүүлэх юм уу? Буцаад энэ дээр ямар нэгэн хяналт байх юм уу? Энэ чигээрээ байх юм уу? Одоо ер нь төрийн нарийн бичгийн дарга нарын хамгийн толгой өвж байгаа асуудал бол чанартай холбоотой асуудал шүү дээ. Чанартай холбоотой байхын тулд бид нар гүйцэтгэлийн баталгаа гэдэг зүйлийг бий болгоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэнийг буцаж эргэж энэ тогтолцоонд оруулах юм уу үгүй юу гэдэг дээр нэг хариулт хэлж өгөөч ээ. Хоёрдугаад одоо энэ чанаргүй барилга байгуулагч баригдаад байгаа та орон нутаг тэр тусмаа яаж хэдүүлээ арах хэмжээ авах юм бэ? Салбар болгоны төрийн нарийн бичгийн дарга нар маань энэ дээр ямар хэмнэлтүүд тавьж байгаа вэ? Зураг төсөвтэй холбоотой асуудлууд байж гэн. Барилга хот байгуулалтын газрууд байж гэн. Аймаг орон нутаг дэж байгаа барилга хот байгуулалтын газруудаар баталгаажаад ирж байгаа зургийн чанар ямар байгаа. Тэрний хариуцлагыг хэн одоо хариуцах юм? Аймаг сумдуудаар явход одоо бид тэр зургийн чинь тэр болгон хянаж олох чадахгүй шүү дээ. Энэ бидний үүрэг биш. А бид ард иргэдээс орж иж байгаа саналыг л авах засгийн юуны орон нутгаас орж иж байгаа саналыг аваад одоо тэрийн төсөв суулгах зөвх болохоос шүү. Ямар зурагтай, ямар хэмжээтэй, ямар чанарын баталгаатай зураг төсөв зохион байгуулалтад хийж байгаа бид нар хянаж чадахгүй шүү дээ. Эний чинь бол тусгай тэр аймаг орон нутгийн болоод одоо төв дээр байж байгаа барилга хот байгуулалтын газрууд чинь зургийг хянах ёстой. Эн чинь бас нэг өөр нэгэн стандарт байх ёстой шүү дээ. Тэгээ энэний захиалагч нь хэн байх юм? Захиалагч нь болж байгаа сумын засаг дарга, аймгийн засаг дарга энэ дээр ямар хариуцлагатай байх? Сая орон нутгаар яваад харахад бол нэг өмнөс умаас нэг хэд хэдэн зурагтай юмнууд гаргаад ах юм. Эн чинь одоо тэгээд химнэлтийн тухай хууль хэрэгжиж байна. Эдийн засаг хүндрэлтэй байна гэдгээрээ бид нар буцаад ингэ тийм нэг умаасан өмнөсөн жижигхэн одоо чанаргүй юмнууд ингээ бариад яваад ах юм уу? Яг хэрэгцээндээ шаардлагатай имлгийн барилга ямар байх хэвстэй? Эрүүл мэндийн орчин яаж хангахдах хэвстэй? Эдгээр эн чинь барилгынхаа дүрм нормоор бүх зүйл чинь стандартаар байж их хэвстэй шүү. Тэгээд тэрийг багсгаад ороод ирдэг төсөв мөнгөндөө бариулаад багсгаж орж ирдэг. Энийн цаана одоо хариуцлагууд бол хэн байх юм бэ? Тэр одоо барилга хот байгуулалтын хариуцсан дарга нарын хариуцлага, засаг дарга нарын хариуцлага, захиалга өгж байгаа аймгийн болон одоо сумын засаг дарга нарын хариуцлага энийг ер нь яаж тооцох юм бэ? Сум аймгийн одоо тэр хариуцлага наа нь одоо яамтайгаа хариуцж байгаа төрийн мөнгийг захиран зарцуулж байгаа энэ байгууллагуудын хоорондын уялдаа холбоо ямар байх юм бэ? Энэ бол одоо сангийн яамны төрийн бичгийн даргын хувьд бол тан дээр бас нэлээ яригдах том асуудал багш шүү л гэж бодож байна. За энэ хоёр асуудал хариулт байна. За 83 За Батэрдэн гишүүний асуултанд хариул. Энэ хуулиар бол чанарын баталгаа бол хэвээр явж байгаа, гүйцэтгэлийн баталгааг бол 5-3 болоод ингэж бууруулсан байгаа. Энэ бол хэвээрээ цаашаа мөрдөн буцаад жол явах. Яг таны хэлж байгаа асуудлууд бол бид нэр хяналт тавих, одоо төсвийн өрөнгө оруулалтаар хийгдэж байгаа барилга төсөл арга хэмжээний гүйцэтгэлийн чанар гэд энэ асуудлууд яг олон жил ингэ яригдчихж байгаа. Бид бол сая төрийн эмэлтэй хуулийн дээр бас яг энэ талаар холбогдох заалтыг нь тусгаад яг бүх юмний асуудал нь бол зураг төсөв тэтгэл ингээ бүрэн хийгдсэн объект тусгадаа батлагддаг энэ хийдэгтэй хэрэгцээ шаардлагатай нийцсэн ийм байдлаар хийгдээд явах юм бол уг нь бүх асуудлын үндэс нь болчиход байгаа. Тэгэхээр тэгэхээр энэ асуудлаа бид төрийн эмэлтэй хуулинд оруулсан. За чанарын асуудлыг бол захиалагч болон барилга хот байгуулалтын яам бол ингээ бүрэн хариуцгаа захиалагч хяналтаа бүрэн тавиад
хэрэг үнэхээр чанарын шаардлага хангахгүй гүйцсэн компаниг бол хар чагсалтанд оруулаад ингэж явдаг л жишгийг л би татуу мөрдөд явах үед чанар гэдэг асуудлын юм бол шийдэгдэнэ. За зурган дээр бол ийм асуудлууд байна. Одоо бид нар сая төрийн эмэлтийн хуулийн дээр ингээд нэлээч бас асуудал үүсэж нэлээч хилцүүлэг өрнсөн орон нутаг ямар чигүүргээ хариуцахыг улсын төсөөс ямар чигүүргээ харуулчихыг гэдэг энийгээ бид ингээд англиар нэлээч зөвчлөстэй гэж ойлгож байгаа. Тэгэхээр хэрэгцээ шаардлага орон нутаг өөрөөсөө тухайн яг төсөл аргачлалын хэрэгжих газар дээр энийгээ боддоор яг хэрэгцээ шаардлагаа тэннийхээ дагуу зурга гаргаад хэрэгцээ шаардлагаа нийцсэн ийм байдлаар боловсрогдоод явах юм бол энэ дээр бол ингээд энэ асуудал бол ингээд бас шийдвэрлэгдээд явах боломж бол байгаа юм. Яг бид бол сангийн ам бол чанарын асуудлыг бол удаа дараа яриад зүгээр яг захаалагч энэ дээр бас жоохон энэ асуудал дээр хаян хариуцлахгүй амтж байгаа юмнууд бол байгаа яг нэг үг ярих юм. Гэхдээ захаалагч зурган дээр чанарын асуудлыг хяндаг гүйцэтгэл дээр чаналтай боддоор тавиал энүүнийг хариуцлахгүй зургаач хариуцлахгүй хийсэн газар дээр хариуцлага тооцоод хар чагсалтанд оруулдаг тендер дэж чанарын хариуцлахгүй хийсэн компаниуд дээр хар чагсалтанд ордог энэ механизм аль яг бодтой хэрэгжүүлээд явж байгаа бол энэ чанарын асуудал бол бүрэн шийдэгдэнэ гэдэг ийм л байр зориг бол бид зарчиг бол баримтлаж байгаа. За онгорын дамдны өгшөө. За энэ худалдаа хуульчлааны тухай хууль энэ хөгжил төвчлийн бүтээн байгуулалтуудад их чухал байгаа юм аа. Тэгээ би энэ худалдаа хуульчлааны хуулийн одоо сул талаас болоод улс даяар асуудал болгоод тэгээд араас нь хөөцөлтөд байгаа дархны